Энэ удаа үгүйлэх зүйлийн дэргэд Ишгүр азрын тэнгэрлэг оршихуй нэвтрүүлгээр гарсан төрхөд солигдсон хөөхтүүдийн ховь заяа юу ч биш гэж боддоо. Энэ бүхэн мэдээж хэрэг эд шид альб жатг сүнс сүлттэй холбоотой. Гэхдээ үнэн эсхийг мэдэхгүй юм. Ингээд түүхэ сонирхоцгоо. 1946 оны хавар. Дэлхийн 2 дугаар дайн дуусч хотол олноороо амар жимэр болж эхлэж байсан цаг. Сэлбийн голын баруун этгээд буюу одоогийн 100 айлын хавцаа олон хашаануудын захад Дашторж гэдэг айл хаваржиж байлаа. Дашторж жолооч бөгөөд гэртээ тогтно гэж үгүй. Сайн даал гэртээ нэг хоноод зээс 5 машинда ача ачаад хөдөө явна. Харин эхнэр нь үр хүүхэдгүй учраас уйдхартайгаар шар наран бор хоногийг өнгөрүүлнэ. Ингэж уйдхарлан суух нь даанч хязгаартайг эхнэр нөхөр хоёрын хин хин нь тухайн үед анзаарсангүй. Төвнийг гэртээ гүйрэн үйл мэтгэж суухт нь ойролцоохон байдаг цагаан хуар гэдэг эрлиц хүүхэн орж ирээд тас тас хөхөрн. За, жолоочин эхнэр гой шалдан гуяа тэврээдэл ганхарч сууну. Чи ингэж суухаар найзтайгаа гарч уйдхараа сэргээгээч гэж шавдуулахт нь уйдаад бараг л галзуурах шахаж байсан чимгээ уухан тас. Тэгэд хаан очих юм бэ гэж асуулаа. Цагаан хуарч чухмал үүнийг хүлээж байсан юм шиг. Яагав хятад ажилчдын ши янзаар очиж тоглолт үзээд дараа нь олон нийтийн цэнгэнт бүжигт оръё гэж шавдууллаа. Ингээд хүүхнүүд нүүр амандаа оо ингэсэг тавин өдөн цагаан малгай үйдэн хуар дээл торгон савхин гутлаар ганган одоогийн шар дэлгүүр бөмбөгрийн орчин байсан хятадын клуб руу хятад хөлсний морин тэргээр хөдөллөө. Хятадын ши янзад ирснээр тоглолт үзэн элкэ хөштөл инэж байв. Энэ хорондоор цагаан хуар ийш тийшгүй эрчүүдтэй шивнэлтэн чамгүй нууцхан ажил амжуулж байв. Тоглолт өндөрлөх үеэст цагаан хуар хоёулаа ийшээгээ нэг нь лууханы дочи их баян гоё штэ гэж хэлэхтэн чимгэ байцалта. Би олон нийтийн бүжигт оролгүй удсан ганц ч болов хүмүүн төрлөختн бүжиг гэж хэлснээр олон нийтийн бүжигт орохоор болцохолоо. Бүжгэн дээр нэгэн офицер залуу чимгээг урьснаар хөлнч сайхан нээлж байлаа. Тэр хоёр хөгжим дуугарах бүрийдэл босч бүжгэлснээр бүжиг өндөрлөх цаг төгсөн байв. Энэ хооронд эр им хоёрч хагас хугас танилцаж амжжээ. Сайхарыг цэрэн дондог гэдэг бөгөөд чөлөөлөх дайнд оролцож жанч хүүг даван цусан гавьяаны одонгоор ингрээ цолоод амжсан нэгэн аж. Тэр хоёрыг ингэж танилцаж байх хоорондоор цагаан хуар шавдуулан зовоож байлаа. Ингээд гэр орноо заалцснаар арга буюу салав. Тэрээр харанхуй шөнөөр цагаан хуарын танил данжаад энд очлоо. Хоёр луухан ханзан дээр суухаа гаад нас нь 45-аас 50 насны хооронд аж. Тэд өмнө нь хоол унд өрн нялганаж энэд алдаж байв. Цагаан хуарч нэг лууханыг нь хатгаж чимхэн аяглах нь хизээ язааны түншүүд бололтой. Ингээд арай залуухан хиттийг нь чимгээтэй ихэл хачин танилцууллаа. Тэр хиттийг го сүүжин гих агаад 9 гудамжинд гуанз дэлгүүр ажилуулдаг ихэл баян бас их өгөөмөр сэтгэлтэй хүн гэн. Тэр хоёр Лё Ванз, Лю Ци Хуа, Хуйца зэрэг хоол өрн Мао Ту химэх вартай хатуу сархтыг мөнгөн жүнзэнд сонгох аж. Мөн Ян Луйтай хятад янжуур соруулж байлаа. Нэг л мэдхэд цээжин дээр нь хинэгэн дарах шиг болоход чимгээ сэрлээ. Үзтэл ханзан дээр хөвтөх хагаад мөнөөхөн хятад эр чармаа шалдалчихсан. Умдгийг нь сорж хөхийг нь гараараа базалж байхаа чи. Хүүхэн ч айж мэгдэн өндийлөө. Го вогт ихэд сандран. Хай чимга юу хийна? Хевтва хевтва. Би чамда толгоо бөгшө өгва. Чи шөнөө ихээ сайхан байсан гэж шулганахт нь чимгэ маш чанга орлоо. Энэ дууг сонсоод чармаа шалтан цагаан хуар бие дээрээ юуч нөмрөлгүй эрэ цэргүйгээр нөгөө өрөөнөөс орж ирсэн.
За, чи шүнжин талхилуулчихад онгоо охин шиг маяглаад байхдаа яадаг юм? Гэж толгой төрүүгүй загнав. Түүнийг ойлхад цагаан хуар хятадар нэг юм хэллээ. Говогтч хувцаа өмсчихөн айдаад нөгөө өрөө рүү орв. Цагаан хуар ч аргадан, "За, гэрийн бараа хардаггүй хар юм чинь юу л мэдв гэж. Эднэр сайхан хүмүүс. Энд зөндөө их бэлэг байгаа." гэж аргацсаар өдөр дунд дагуулан гарч гэрийн зүг явцгаалаа. Гэртэ очихт нь хашааны гадна урд оройн танилцсан Цэрэн дондог гэдэг цэргийн дарга эргүүлж байв. Шинхэн танилаа гэртэ өрж оруулан хоолонд хийлээ. Нөхрөө баруун аймгууд руу сараар явсан гэдгийг хэлэхэд нь цэргийн даргын нүд сэргээд ирв. Оройхон болох үед чимгэ. "Та явахгүй юм уу? Би унтмаар байна." гэхдэн Цэрэн дондог хар цагаан дугуурлгүй босч очин орон дээр дарж унав. Чимгэ хүүхэн ингэж л садар самуун амьдралд хөл тавьжээ. Цэргийн дарга эртээ амарглах болсноос хойш чимгээ түнд бүхий л нууцаа элен далангой дэлгэж байлаа. Тэр ч бүхэл цагаан хуарыг дагаж очоод луухаануудад хүчндүүлсэн гэдгээ хэлж. Үүнийг сонсоод Цэрэн дондогч ихэд уурсаж цагаан хуарыг түүнээр дууд болжээ. Цагаан хуарыг юу ч бодолгүй орж ирэхэд нь нагаан буун дээрэ гараа тавьсан Цэрэн дондог. "Чим уу шалиг ирлис хүүхэн, мөрөөрөө явсан эмхтэйг бозорлуулсан байна. Би та нарыг дотоодын хамгаалахад барьж өгөндөө." гэхдэн цагаан хуар нулимс туслуулан бөмбөнтөлж ичирч. "Өршөө дарга минь" гэжээ. Цэрэн дондог түүнд "Чи цаад луухануудад очиж хэл" гээд хөөж гаргач. Цагаан хуарч мэдээж хэрэг хэлэлгүй яхав. Тэр өрөөнд цагаан хуар айж хулгамсаар орж ирв. "За чи юу хийж явна?" гэхдэн "Намайг өршөө" гэж хэлээд нэг шил монопал буюу цагаан арх гаргаж иржээ. Цэрэн дондог баггүй хүртчихдэг нэгэн байснаас эрэлхэж цээрлэлгүй архнаас татав. Цэрэн дондог чимгээ цагаан хуар хоёрт архнаас өгөх гэсэн боловч тэр хоёр яагаад ч амссангүй. Удаач үгүй цэргийн дарга цээжээ даран унаж амьсгал хураачээ. Чимгээч уйлан хайлан хүн дуудахаар гарчгүй их гэтэл цагаан хуар хаалга хөндлөсөн зогсчхоод "Галзуураа явчий. Шоронд орох чинь дутаа юу?" гэхэд чимгээ сая л ухаан орсон юм шиг цөрхрөн уйлаад доошоогоо сууж гэн. Тэр хоёр хаалгад үгжээд нэг нь луухааны морин тэргээр ёсон гудамжинд очиж мөнөөхөн хужаа нарт мэдэгдснээр цогцсыг нэг тийш нь болгож дөнгөв. Үүнээс хойш сэтгэл санаагаар огцом унан орносоо боссонгүй. Ингэж байтал нөхөрнч тээврээс иржээ. Эхнэрээ бие хаан өвдөөгүй хэрнэ. Сэтгэлээр ихэл гундуухан байхыг хараад ихэд гайхав. Нөхөр нь яасан ийсэнгээд асууж шалгаасан авч эхнэр нь эс дуу гарчээ. Хоёр хоногийн дараа даштуржийн хамар хашааных нь авгай дуудаад эхнэрийг нь нэгэн цэргийн даргатай самурах болсныг хэлж. Залуухан сайхан эхнэртэй амин гол шиг хайртай даштурж энэ үгийг сонсоод уурлаж унт туцсангүй. Эхнэртэй айдуу зөөлнөр чимгээ би юу басныг сонссоо. Чиний минь буруу биш ээ. Би гэж тэнийг амтан гэрийн бараа харахгүй болохоор аргагүй гэж хэлэхэд нь эхнэр нь чимээгүй бэ. Би нүгэлт юм. Надаас холд гэж чарлава. Дашт орчч уужуу тайван хүн учраас тайвшрак гэж бодоод салхинд гарахаар явж. Оройхон хэрд түүнийг гэртээ ирэхэд нь аимшигт зүйл өгтөж байлаа. Эхнэр нь түлээнийхээ амбарт боогод өгчихсэн байжээ. Ингээд бөөн үй гашуу болж маргааш нь л оршуулахар шийдэж. Талигачиг гаргаж байх үеэр дотоодыг хамгаалахын хүмүүс иржээ. Тэд оршуулгыг саатуулан байж дашт оржоос байцаалт авав. Цэрэн дондог гэдэг цэргийн дарга алга болсон гэж. Тэр эхнэртэй самурч байсан бололтой. Дашт орчч мэдэхгүй, сонсоогүй гэдгээ хэлжээ. Ногоо малгатнууд цогцсон хөрчгсөн байхтал үхсэн эсхийг нь шалгахаар төмөр улаасгаж байгаад баруун ташааг нь хиншүү ханхлуулан хайрч. Эхнэр нь хэдийгээр буруу юм хийсэн авч дашт орж өрөвдөн хайрлахтаа нулимс туслуулан байж 70 давхарт аваачин эл оршуулжээ. Мэдээж хэрэг үхсний хойноос үхэх биш. Дашт орчч жолоогоо мушхаад явж байв. Энэ явдлаас хойш 3 жил өнгөрөхөд дашт орж харамсалтай нэхнэр авсангүй.
Нэгэн өдөр хар багынх нь анд цогтоо гихч залуу ганц шил ор сарх барьсаар орж ирв. Тэр хоёр ч дуушуу болон уулзалтснаар арх дундалж байлаа. Цогтоо гинэтхэн "Найза, намайг өршөөгөр. Би чамд нэг хаа хамаагүй зүйлийг хэлэх гэсэн юм. Гэхдэн мань ирч. Юун сүртэй юм бэ?" хэлэлдэ. "Би ч нэр хүн шүү дээ" гэж. "Би танаа талигаа чихнэртэ усны тусал шиг адилхан эмхтэй карла." "Юу гинэ?" "Чи бие барилдаа. Талигаа чи чинь ихч дүс хаан байдаг юм бэ?" "Хоёр ах, хоёр ихчтэй. Тэд нар нь шал өөр царайд зүстэй шүү дээ. Чи хаан харав?" "Ганданд нэг айлын хашаанд харагдсан. Сони юм та. Яг л усны тусал шиг адилхан. Үхсэн хүн болсон гих биш дээ. Юу ч гэсэн тэр эмхтэйг харъя. Сэтгэлд дотн санагдах биз" гэж хэлээд цугтаа гарцгаажээ. Тэр хоёр явсаар гандангийн дэнжид байх нэгэн хашаанд очиж хаалгыг нь тогшлоо. Нэг эмхтэй хөнгөн алхан ирсэн хаалга онгойлгоход даш доржийн зүрх зогсчих шиг болжээ. 3 жилийн өмнө өнгөрсөн хайртай эхнэр Чимгэ нь дүрээрээ зогсож байх нь тэр. Царай зүс яг л Чимгэ байлаа. Даш доржийг дүлгэнэн зогстол. "Та ямар айл хаяга вэ?" гэж асуухад нь дуу нь арай өөр болохыг анзаарв. "Та танад орох гэсэн юм" гэв. "Оролдоо. Ээж гэртээ байж л байна." Даш дорж найзтайгаа чухам ямар зоригтой нь мэдэгдэхгүй уг айл руу орлоо. Зүүн орон дээр нас дайвтар эмхтэй хэвтэх аж. Ядуувтар гэрт өөр хүн амьдэрдэггүй бололтой. Мэнд ус мэдэлцсний дараагаар мөнөөхөн хүүхэн цай хийж өглөө. Эмгэнч. "За хүүхдүүд хороо хороороос явж байна уу?" "Үгүй эгч. Зүв ойлгорой. Би 3 жилийн өмнө ханаа алдсан юм. Гэтэл танай нөхөнт усны тусал шиг адилхан байсан. Тэгээд л энэ эмхтэйг харчхаад ирж сэтгэлээ затгаж байна. Зүвөр ойлгорой. Гэхдэн эмгэн нэг л учиртай хараад дуугаа хураачхав. Хэсэг хугацааны дараа эмгэн "Хөөй, үлдсэн юм аа. Миний охин өндөр хоршоо ороод цайны идээ аваад ирэж. Гэхдэн гэрийн гадаа байсан хүүхэн орж ирээд тор мөнгө аван альчуура боогод гадагшаа гарлаа. Бүсгүйг явсны дараагаар эмгэн ам нээж. Хүүхдүүд минь, сонин эм их болж байна. Би ч гэсэн яах ч учраа олохоо болоод байна" гээд болж өнгөрсөн явдлыг ярьж өгв. Эмгэн Үлзима гэдэг 19 настай охинтой байжээ. Охин нь хүн дээр өвчлснөөр 3 жилийн өмнө өнгөрсөн юм байх. Охин нь нас бараад 2 сар орчим болж байтал нэгэн шүн хаалгыг нь хэн нэгэн цохиод унтуулсангүй. Шүн босч хаалгаа онгойлготол цагаан даавуу нөмөрчгсөн нүцгэн эмэгтэй зогсож байх нь тэр. "Сайх эмэгтэй ч ээж" гээд тэврээд авахт нь айж мэгдсэн эмгэн ухаан алдан унжээ. Эмгэн өглөөгөр ухаан орлоо. Өмнө нь шал танихгүй эмэгтэй сууж байх юм гэн. Гэтэл мөнөөхөн эмэгтэй "Ээж, та чинь яаж хавэ?" гэж асуухан тэр. Гэгээн цагаан өдөр болчихсон байсан учраас эмгэнч тайвуухан сонсож сэтгэл мэдрэлийн өвчтэй амтын юм байна гэж бодчихье. "Чи хаанхын хүүхэд вэ?" гэхдэн бүсгүй ихэд уурлаж. "Та намайг танихгүй байхдаа яадаг юм бэ?" гэжээ. Эмгэнч солиотой хүний ямыг хөдлөгчхөн гэж айхдаа "Тайвшир охин минь" гэж хэлэхдээ бүсгүй дуу хоолой талигач охиныхтой нь дэндүү адилхан болохыг анзаарав. Эмгэнийг ухаангүй байх хоорондуур бүсгүй талигач охиных нь хувцснуудыг өмсчихсэн байлаа. Тэгээд ч маш өөр юмсгөр гэр орныг нь цэвэрлэн цай цуухийгээд тавьчихсан байлаа. Тэгснэ "Ээж, миний би муу байх шиг байсан. Би үхэд бизнесээ салсан. Тэгэд санахгүй байна. Би жаахан өөр болчихсон юм шиг санагдаад байна" гэж ирээдэл ярьж гарав. Эмгэнч тэсвэр алдан "Охин минь, чи эрүүл биз дээ. Би хахацл зовлон үзээд зовж байгаа хүн. Чи ихчээр тоглох гэж байгаа бол хүнээ олсонгүй" гэж хэлэхэд нь "Ээж, та болилдоо" гэж чарлан уйлсан төдийгүй "Та хэрвээ намайг танихгүй байгаа бол миний ярихыг сонс" гээд төрж өсхөөсөө аваад өдий хүртэл бүх зүйлээ ярий гэдэл ярьж гарч. Эмгэн бүсгүй яриаг сонсох бүрийд дуу алдаж байлаа. Бүсгүй бүхнийг мэдж байгаа нь хачирхалтай.
бүр зөвхөн тэр хоёр л мэдэх нууцыг бас эмгэн охиносоо нууж байсан явдлыг нь хүртэл мэдэж байгаа нь хачирхалтай санагдчих. Үнэхээр ч итгэхээс өөр аргагүй байлаа. Тэр ч бүхэл алга болоод 10-аад жил болчихсон сувдан даруулгыг нь тоглож яваад гээчихсэн гэдгээ хэлжээ. Ийм юм сонссон ямар ч хүн бүсгүйг тэврэн авах нь ойлгомжтой. Ингээд л их охин хоёр бололцвоо. Бүсгүй өөрийгөө мэдэж хэрэг үлдсиймээ гэж бодож байсан нь ойлгомжтой. Эмгэн түүнд талигаа ч охиныхоо зургийг үзүүлэн. Чи өмнө нь ийм царай зүстэй байсан. Одоо танилцуулттайгаа ойртоод хэрэггүй. Юу ч болоо билээ гэж загч. Энэ бүхнийг сонсож суусан даштарч тисгэлгүй. Баруун ташаан дээр нь түлэнхий байсан уу? Гэхт нь эмэгний царай хачин болоод явчихлаа. Тэгснэ. Нээрээ тийм. Ташаан дээрээ түлэгдчихсэн байсан. Эхэл зовж байж идгээсэн дээ. Одоо ч сорвно би. Ингэхэд ер нь юу болоод байна? Бас хүзүүнд нь сорв би. Гэхт нь даштарч. Миний талигаа чихнэр мөн байна. Гэж бахардангуйгаар хэлжээ. Ийхүү учир начраа ололцож байтал үлцимаа буюу чимгээ орж ирлээ. Даштарч. Чимгээ. Чи намайг таньж байна уу? Гэхэд нөгөөх нь гайхсан байдалтайгаар. Аха. Та юу яриад байна? Гэлээ. Даштарч болж өнгөрсөн явдлыг хичнээн тайлбарлаад ч нэмэр болсонгүй. Харин үлцимаа баруун ташаага юунд түлснэ мэдэхгүй байгаа нь чимгээг мөн болохыг баталж байна. Энэ цагаас хойш даштарч байнга ирсэн авч үлцимаа нүур өгөөгүйгээр барахгүй айж зогтох болжээ. Үүнээс хагас жилийн дараа эмгэн нас барлаа. Даштарч хар илгийн хүн хэрнээ үлцимаатай хамтран арыг нь дав. Эхийгээ алдсан үлцимаач хямран сэтгэл санаагаар унсаар жил орчмын дараа бас өнгөрвөө. Ингэж даштарч эхнэрээ хоёр дахь удаага оршуулган дэр. Даштарч сүүлд нь энэ явдлыг нэгэн номтой ламаас асууснаар үлцимаагийн сүнс чимгээгийн цогцсон шингэсэн болохыг ойлгосноор санаа намарчээ. Харин тэр насаараа гойн явсаар өнгөрсөн гэдэг.